Тархины дасгал, зургийн ялгааг хайх нь төвлөрөл, ажиглалт, ой санамж, төвчээрийг хөгжүүлдэг. Энэ нь оюун ухааныг эрүүлжүүлдэг учраас тархины ой санамж мутгаас урьдсан сэргийлэг хамгийн сайн тоглоом юм аа. Харьцуулсан хоёр зураг дээр гурван алдаа байна. Хугацаа нь асуулт бүрт 90 секунд. Тархины дасгалыг алба амралт зугаалгатай ашиглаж болно. Танд энэ бичлэг таалагдвал лайк, шеэр хийгээрэй. Мөн хэрэгтэй сонирхолтой мэдээлэл цаг цаанд хүлээн авъя гэвэл subscribe-ийг дарж бүртгүүлээрэй. Баярлалаа. Ялгааг болох нийт 5 асуулт, 1 асуулт 90 секунд. 1-р шат. 1-р асуулт. 1-р асуулт. 3 ялгааг олно уу? Эдгээр асуултын хариулт. Хоёрдугаар асуулт. Гурван ялгааг олно уу? Хоёрдугаар асуулт. Хариулт. Гуравдугаар асуулт. Гурван ялгааг олно уу? Thank you.
3-р асуулт. Хариулт. Дөрөвдүгээр асуулт. Гурван ялгааг олно уу? Дөрөвдүгээр асуулт. Хариулт. Тавдугаар асуулт. Гурван ялгааг олно уу? Тавдугаар асуулт. Хариулт. Ялгааг олох. Нийт 5 асуулт. 1 асуулт 90 секунд. 2 дугаар шат. 1-р асуулт. 3 ялгааг олно уу? Thank you.
Нэгдүгээр асуултын хариулт. Хоёрдугаар асуулт. Гурван ялгааг олно уу? Хоёрдугаар асуулт. Хариулт. Гуравдугаар асуулт. Гурван ялгааг олно уу? Гуравдугаар асуулт. Хариулт. Дөрөвдүгээр асуулт. Гурван ялгааг олно уу?
Дөрөвдүгээр асуулт хариулт. Тавдугаар асуулт. Гурван ялгааг олно уу? Тавдугаар асуулт. Хариулт. Ялгааг олох. Нийт 5 асуулт. 1 асуулт 90 секунд. 3 дугаар шат. 1-р асуулт. 3 ялгааг олно. Нэгдүгээр асуултын хариулт. Хоёрдугаар асуулт. Гурван ялгааг олно уу?
Хоёрдугаар асуулт. Хариулт. Гуравдугаар асуулт. Гурван ялгааг олно уу? Гуравдугаар асуулт. Хариулт. Дөрөвдүгээр асуулт. Гурван ялгааг олно уу? Дөрөвдүгээр асуулт. Хариулт. Тавдугаар асуулт. Гурван ялгааг олно уу?
5 дугаар асуулт хариулт. За ингээд дуслаа. Танд ямар байсан бэ? Ялгаа хэр зэрэг олов? Тэр тухай комент бичиж хуваалцаарай. Цаг хугацаанд нь амжилттай хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe хийж миний YouTube сувд бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж сайжруулгаа нь. Баярлалаа.